мэдээж төгөөд орнотыг марцад маань бол бас тодорхой мэдээлэл авах одоо боломж нь бас хязгаарлагдсан мал байдаг. Тэгэхээр энэ дээр ер нь зөвхөн одоо сошиалтай илүү их анхаарат тэгээд бас орон нутгад байгаа малчид төгөөд орнотхийнхнээ мэдээллийг арай дутуу хөрвөөд байгаа юм шүү гэсэн ийм бодол байна. Тэгэхээр энэ дээр та бүхэн яаж ажиллаж байна гэдгээ нэг тодруулаад хэлээд өгөөч. Ер нь зөвхөн одоо 2017 онд батлагдсан нөгөө малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалыг шимтгэх нөхөн төлөвлөх энэ одоо 1 сарын 1-ээс эхлээд зогсон. Тэгэхээр энд тухайн одоо батлагдсан хуулийн дагуу хідэн малчин одоо энэ малчин болон одоо хуваарай хөдөлмөр эрхлэгч хамрагдсан бай гэдэг нэг асуулт байна. За хоёрт нь энэ сая олон төрийн гүшүүн мөрийг тодруулаад асуучлаа. Ер нь энэ нэг төрийн албаны энэ зөвлөл, за энэ шүүх ерөнхий зөвлөл, шүүхийн шийдвэр гүйцэтгэл, тэгээд ер нь уялдаа холбоо бас жоохон сулхан байна уу да. Төрийн албан хаагч хэдэн хүн халагдаад хэдэн хэмжээний нөхөн төлбөр өгөгдөөд за тэр хариуцлага үүрэгтэй тухайн үед тушаал шийдвэр гаргасан албан тушаалт нь буцаагаад төр мөнгөө хэднийг олж авсан бэ гэдэг мэдээллийг олж авах гэж мэдээл юм боллоо. Энд тэндээс баахан одоо мэдээлүүд ирлээ. Тэгэхээр энэ мэдээлэлүүд одоо хүртэл тийм нэг юм хангалттай бус. Тэгэхээр төрийн албаны зөвлөл энэ дээр тэр төрийн албан жинхэнэ албан хаагч нараа хамгаалах тэр үндсэн үүргээ бас биелүүлмээр байна. Ер нь 2016 онд ер нь 1535 төрийн одоо тусгай болон жинхэнэ албан хаагчдыг одоо халснаас 11.7 тэрүм төрний нөхөн олбгор олох шүүхийн шийдвэр гарсан гэж байна. Тэгээ тэрнээс 6 тэрбум одоо бараг 7 орчим тэрбум төгрөгийн улсын төсөв хуульчин сайдын одоо багцаас барагдуулсан. За буцаагаад энэ мөнгөө олж авах ажлаа хийдгүү. За энэ мэдээллийг олж авах гэж юм за нэг аудитын газраас 18-аас 2020 онд 2.8 тэрбум төгрөгийн одоо төлбөр акт шаардлага шүүхэд хүргүүлснээс дөнгөж 500 орчим сая төгрөлд нөхөн төлөгцсөн. 2 тэрбум төгрөг одоо хүртэл тэр хүмүүс төлөөгүй байна гэж энэ хариуцлагыг юу хэн үүрх юм бэ? Хэн одоо энэ ажлыг хийх юм бэ? Энэ дээр одоо энэ Монголын төр ажилмаар байна. Одоо энэ төрийн албан хаагч энэ сонгуулийн үр дүнд За 83 ариун зөө авши ариун зөө сайд хариулъя. Ганнибал гүшүүний асуултанд хариулъя. Эхний асуултанд би хариулаад хоёр дахь асуултанд нь холбогдох байгуулах нь хариулсан зүйтэй байхаа гэж бодож байна. За малчтад мэдээлэл илүү сайн хүргэх гэдэгтээ бол бид нар санаал нэгддэг. Энэ дээр бол зөвхөн төрийн байгууллага гэлтгөө бид нүүбийн олон байгууллагуудын хамтарсан One UN буюу одоо нэгдсэн нэг том хөтөлбөр одоо энэ жил хийж хэрэгжүүлсэн. Энэ бол малчтын нийгмийн хамгаалал, цочролт, бэлэн байдлыг одоо сайжруулах ийм томоохон төсөл хэрэгжиж байгаа. За үүний хүрээнд бол яг малчтад мэдээллийн системийг одоо хөгжүүлэх, гар утасны аппликейшн хөгжүүлэх, илүү одоо мэдээллийг сайн хөгжүүлэх тал дээр нь бол одоо нүүбтэй хамтарч ажиллаж байгаа. За бидний хувьд бол 330 суманд бас байцаагч байдаг. Байцаагчдаараа дамжуулаад одоо мэдээллүүдийг хүргэдэг. За малчин телевиздээ бол бас хамтарч ажилладаг. Малчтын телевизээрээ дамжуулаад мэдээллүүдийг хүргэдэг. За аман суртал ухуулаг гэсэн бас тодорхой хэмжээнд бас явуулдаг. Нийт бол одоо малчин ард түмнийг аваад үзэх юм бол малчтын тоо за одоо 20 оны тоо одоогийн байдлаар байна. За энд бол нэг 230-ад мянган яг малчин байгаа болов тэдгээрээ нэг 12% нь л одоо нийгмийн даатгал, эрүүл мэндийн нийгмийн даатгалд одоо хамрагддаг ийм үзүүлэлт байгаа юм. Ер нь бол энэ жилийн хувьд бид нэг 26-27 мянган малчин одоо нийгмийн даатгалд одоо хамрагдаад явж байна. За 20 онд малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчдийн нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөөлөх тухай хууль хэрэгжсэн. 21 оны 1 сараар тасалбар болгож дуусгах ёстой байсан боловч одоо 1 жилээр сунгаж 2 жилийн хугацаанд малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчдэд бас энэ нөхөн даатгалын бололцоог нь бол нээлттэй болгож өгсөн. За энэ 2 жилийн хугацаанд надаа одоогийн байдлаар 11-р сарын байдлаар мэдээллийг өгөхөд 19.4 мянган малчин 1.6 мянган хуваарай хөдөлмөр эрхлэгч буюу одоо нийтдээ нэг 21 мянган хүн энэ нөхөн даатгалын бололцоог бол ашиглаж нийтдээ 42.9 тэрбум төгрөгийг одоо санд төвлөрүүлсэн байгаа. За эдгээр 21 мянган хүнээс
12 мянган хүн нь бол шууд одоо тэтгэврээ тогтоолгоод шууд одоо нийгмийн даатгалын сангаас үр өгөөж хүртээд одоогийн байдлаар 33 тэрбум төгрөг одоо энэ сангаас олгогдоод байна. За 12 сарын мэдээлэлээр бол ойролцоо 4 мянган одоо хүн бас хамрагдсан байна гэсэн ийм мэдээллүүдийг одоо өгч байна. Цаашид бид хэрэгцээ нийгмийн даатгалын даатгалтаа хамрагдаагүй тэгээ өндөр насны тэтгэвэр авах насандаа хүрэхлээр нийгмийн даатгалтаа хамрагдаагүй бол халамжийн тэтгэвэр авдаг л да. Тэгэхээр төр засаг бол өөрөө халамжийн сангаас одоо эдгээр иргэдийн тэтгэврийг одоо даагаад явдаг байгаа. Тэгэд ер нь нийгмийн даатгалын үр өгөөжийг өнөөдөр хүртхийн тул зөвхөн өндөр наснда биш тэр чин хөтөлбөрийн чадвар төр алдалт за жирэмсний тэгээд тижээгчийн алдсны гих мэдчлэн одоо олон олон үр өгөөжүүдийг өнөөдөр нийгмийн даатгалын сангаас хөвтөж байдаг учраас малчтын нийгмийн даатгалын даатгалд одоо хамрагдах хүрээг нь нэмэгдүүлэх тал дээр өргөн барьсан байгаа нийгмийн даатгалын багц хууль дотроо 5 жил баха эхний 5 жил нийгмийн даатгалын одоо энэ сайн дурын даатгалынх нь 50% төрөөс даа 50% малчин үрөө дааж энэ нийгмийн даатгалын үр өгөөжийг авч суралцаад ер нь насан туршдаа одоо нийгмийн даатгалд хамрагддаг энэ одоо үйлдэлийг нь хэвшүүлъя гэдэг ийм одоо бодлогыг бас оруулсан байгаа. Ингэснээр нэг талдаа ирээдүйд бий болох зардлыг одоо бас хааж өнөөдрийн өгөөжийг одоо нэмэгдүүлэх ийм бодлогыг бас төвшүүлсэн байгаа. Төд удалгүй нийгмийн даатгалын багц хуулийг хилцээд явхад энэ асуудлаар илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг өгөх болно. Баярлалаа. За, одоо Норвийн алтан үе гэж асуултсан.